Улсын хурлын дарга ирэх юм шүү дээ. Монгол Улсын засгийн газраас 2026 оны 3 сарын 18-ны өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн төрийн нууцын жагсаалт батлах тухай хуулийн төслийн үзэл баримтлалын хүрээнд хилцэх хэсэг хилцүүлгийг аюулгүй байдал гадаад бодлогын байнгын ороо 2026 оны 6 сарын 9-ний өдрийн хурлаанаар явууллаа. Төрийн болон албаны нууцын тухай хуулийн 13 дугаар зүйлийн 2 дахь хэсэг заасны дагуу засгийн газрын 2017 оны 9 сарын 13-ны өдрийн 247 дугаар тогтоолоор салбар байгууллагын хэмжээнд төрийн нууцад хамаарах 574 мэдээллийн жагсаалтыг баталсан бөгөөд уг жагсаалтанд 2019-с 24 онд нийт 8 удаа нэмэлт өөрчлөлт, 2 удаа мэдээллийн жагсаалтаас хассан, 3 удаа өөрчлөлт оруулсан, 14 удаа нэмсэн тохиолдол байна. Төрийн нууцын жагсаалтыг засгийн газрын шийдвэрээр баталснаар ард түмнээ сонгон байгуулсан төрийн эрх барих дээд байгууллага улсын хурлын хяналт суларч уг жагсаалтыг үндсэлгүйгээр өргөжүүлэх нөхцөл бүрдэж байгаа тул төрийн нууцыг хуулиар тогтоон хамгаалах олон улсын нийтлэг зарчимд нийцүүлэн төрийн нууцын жагсаалтыг хуулиар тусгайлан баталахаар боловсруулсан байна. Хуулийн төсөлд иргэдийн оролцоог хангах санал авах зорилгоор улсын хурлын парламент цахим системд байршуулсан болно. Байнгын орооны хуралдаанаар төрийн нууцын жагсаалт батлах тухай хуулийн төслийг хилцэх үед улсын хурлын гишүүдээс асуулт асууж үг хэлээгүй болно. Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 35 дугаар зүйлийн 11 дахь хэсэг заасныг үндэслэн байнгын орооны хуралдаанаар хуулийн төслийг үзэл баримтлалын хүрээнд дэмжих хэсэг асуудлаар ил санал хураалт явуулахад төрийн нууцын жагсаалт батлах тухай хуулийн төслийг хуралдаанд оролцсон гишүүдийн олон тэмцсэн болно. Улсын хурлын эрхэмшүүдээ төрийн нууцын жагсаалт батлах тухай хуулийн төслийг үзэл баримтлалын хүрээнд хилцэх хэсэг хилцүүлгийг явуулсан талаарх аюулгүй байдал гадаад бодлогын байнгын орооны санал дүгнэлтийг хилцэн шийдвэрлэж өгөхийг хүсье. Баярлалаа.